Шүтэ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5 дугаар сарын 25-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн агаарын хөлгийн бүхэгт үйлдэлсэн гэмт хэрэг болон тодорхой бусад үйлдэлийн тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы дэгийн хуралдааны дэгийн тухай хуулийн 76 дугаар зүйлийн 76-гийн 1 заасныг үндэслэн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2023 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Уг хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй бөгөөд байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжиж тус конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ агаарын бүхэгт үйлдэлсэн гэмт хэрэг болон тодорхой бусад үйлдэлийн тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг зөвшөөрөх, хэлцүүлэх талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж уг хуулийн төслийг эцэлэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, Наранбаатар гишүүнд баярлалаа. За, чуулганы хуралдаанаар хэлцэж байгаа асуудалтай холбоотой оролцож байгаа албан тушаалтнуудыг танилцуулъя. Зам тээврийн хөгжлийн сайд Сандгийн Бямц огт. Зам тээврийн хөгжлийн яамны хуулийн хэлцээний дараа Сүхэгийн Мяндас Маа. Иргэний нисхийн ерөнхий газрын дарга Чимдөрчийн Мөнх Туя. Иргэний нисхийн ерөнхий газрын нисхийн аюулгүй ажиллагааны хяналт зохицуулалтын албаны дарга Пүрүжийн Гамбол нар оролцож байна. За, хууль санаачлагчийн илтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух үг хэлэх гишүүд байна. За, нэргийг алга байна. За. Байнгын хорооны саналаар хуулийн төслийг эцэслэн батлах сандралтыг Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 44-ийн 3 заасны дагуу маргааш буюу Баасан гарагийн 10 цагт сандралтыг явуулъя. За, дараагийнхаа асуудал дээр. За, дараагийнхаа асуудал дээр. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгдсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулъя. Төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн, улсын хурлын дахь Монгол Улсын намын бүлгийн дарга Дулан Дорчийн тогтсон танилцуулна. Таныг эндэрт өргөж байна.